радио хамтлаг өгүүлж байна. Ерөнхий бэнд хэвч доопин. Та ата хийсэн гэхгүй. Энэ нөхцөлөд цагаан ерөөсө барихгүй маа. Цагаан барих уу гэж та. Нуга фатистэн чи энэ лам гахш ирж яв. Яагаад ингэж нийтийн дуучдын нэгдсэн албагаан төлөөлж ирлээ? Манайха хараач нөгөөтгч нь автосар ирж штий. Өнөөдөр чи нөгөө миний машин явддаг өдөр шүү дээ. Нөгөө гүр өдрийг хүлээх юм уу? Эсвэл одоо нээж явах юм уу? Юу хүлээх юм хоорондоо. Хамт штий. Элеглийн засгийн газар хэзээ байгуулах вэ? Та хариулахгүй юм чинь. Баярлалаа. Өнөөдөр бидний харуулсан хамтлаг элеглийн засгийн газар шоу тоглоно. Юби фанцин концертыг их дэнхэм 10 дугаар сарын 19-нд 19 цагаар